Гаалтан байна уу? Өнөөдөр та бүхэндээ цагийн ирлээ түүний тохиргооны талаар зааж өгнө. За, цагийн ирлээ бол олон төрлийн цагийн ирлээ юм байна тийм үү? Тэгэхээр голцоо ерөнхийдөө шинтийн хар ирлээг манайхаа аюул хэлдэг ба. Тэгэхээр эндээс тайлбарлаад өгчүүд ерөнхийдөө тохиргоонд ажиллах учраас та бүхэн амархан ойлгох болохоо. За, цагийн ирлээ маань одоо түгжээтэй учраас ямар ч төвшөлттэй зарсан ажиллахгүй байдаг бол хайж төвшөлттэй зарсан. А энэ түгжээг нь гаргаж иж бид нэг тохиргоогоо хийх шаардлагатай байна тийм үү? Тэгэхээр түгжээ маань энэ болонда энэ бураасны бие үсэг шиг юм байна. Энэ маань чоочтой гэсэн. Мэрэгсэл гэсэн төвшлөр дээр дөрвөн удаа дарж иж энэ чоож маань ярилдаг байна. А чоож ярилсан өсөлт бид нэ тохиргоогоо хийж болно гэсэн. За, энэ тайм гэсэн төвчлөрдөө дараад бидний тохируулах цаг маань гарна. За, нэг он гэдэг маань болохоор асаах цаг, нэг оф гэдэг маань унтрах цаг. А энэ маань тэгээд нэгээс гадна явсаар хагаад 16 удаа асч унтрах юм тохиргоо хийж болно гэсэн үг. 16 тохиргоо байдаг маань яадаг вэ гэхлээр сэнс юм уу, салхивч юм уу? Олон удаа унтарч асах тийм мотор халаагууд ч юм уу тиймэрхүү хэрэглэнүүдийг үлдэрдэхдээ олон удаа асч унтарах тохиргоонуудыг хийх юм бол 16 тамилттай байдаг юм байна. Энэ юм юм. Аа, ер нь голцоо гэрэлтүүлэг өглөө унтардаг орой алтдаг ч юм уу гадна гэрэлтүүлэг юм уу эсвэл гэрийн халаагуур нь шөнийн тогоо хэрэглэх гэсэн нөхцөлд бол ерөөсөө нэгэн хэрэглээг бид өдөрддөг байгаа тийм үү? Тэгэхээр одоо би нэг хэрэглээнд л зааж өгье л дээ. 1 2 3 4 гээд түгжээ гарна. Таймер дээр дараа 1 он. За, энэ дээр цагаа тохируулна гэсэн. За, ингээд 23 цаг 10 Тэгэхээр би одоо хит байгааг нь хэлэх хэрэг. 23:40 байх тийм ээ. 23:40 байгаа учраас одоо 41 болж байна. Тэгэхээр 23:42 дээр цагаар хэлчих юм билээ. Нэг он дээр 23:40 дээр хэлчих. За, дахиад таймер дээр дараглаад нэг оф болно. Тэр дээр нь унтах цаг. 43 42 дээр асгах юм чинь 43 дээр унтах. Гэт энэ маань олон тохиргоо хийгээд байх юм бол ерөөсөөр 15 16 тавилттай гэдэг юм. Гэхдээ энэ ирлээ маань өөрө 3 ампер дамжуулах 3-аас 10 ампер ихтэй 10 ампер дамжуулах чадвартай байдаг. Тийм болохоор ерөөсөө их хэмжээний хүүдэг дамжуулах шаардлагатай болохын тулд хэдийгээр нэмэлтийн заавал бускатал тавьжиж тэр хэрэглээнд таарсан ампертай бускатала тавиад тэр хэрэглээгээ өнөөгөө дамжуулж байна гэсэн. За, 42 дээр хэлүүлээд тохиргоо хийсэнээсээ ассан. Одоо энэ маань 43 дээр асна гэсэн. Дараагийн хичээлдээ би энэ бускатлын талаар хичээл маань орно. Бускатлыг хэрхэн холбох вэ гэдэг хичээл маань орно. Тэгэхээр энэ хэрэглээгээрээ дамжуулаад энэ бускатл бускатлаасаа хэрэглэе гэдэг хичээлийг дараагийн хичээлдээ зааж өгнө. Тэгэхээр та бүхэн миний хичээлийг цаг алдалгүй олж мэдхийн тулд subscribe дараад хонхон дээр нь давчих юм бол дараа дараагийн хичээлүүд нь цаг алдалгүй танд хүрэх болно. А, за, одоо 23 43 дээр энэ гэрэл маань унтран гэсэн үг. Их хэмжээний ампер гүйдлийг хэрэгэлсэн шалны халаагуурч юм уу, моторч юм уу биднийг удирдахдаа заавал бускатал хэвжиж байна гэсэн үг. За, ингээд унтрах тохиргоог хийлээ. А, ирлэн дээр маань болтлоо энэ мануэлаараа удирдах бас байгаа. Гараар удирдна гэсэн үг. Унтраад тастана гэсэн үг. Энэ бол автоматтай тавьж болно. Гараараа зүгээр асаагаад хайчих болно.
Тэгэхээр энэ түүчээгээ болгоод автагдсан байгаа. Ингээд бид тэр асаагаад орхичих бүр болно. Нэг бол бүр унтраагаад орхичих болно. Аа, голдөө ирдэж автоматар асчулдаг. Тэгэхээр автомат гараар засааж болно, гараар унтрааж болно гэсэн үг юм юм. Тэгээ энэ цагаа бид нэр тааруулж болно. Аа, өдрөөд бас тааруулж болно. Өдөр нь болохоор 7 хоногийн айл өдрүүдэд ажиллах хайл өдрүүд нь унтрах ч гэдэг юм. Тэгж тохиож байна гэсэн үг. Эсвэл 7 хоногийн 7 өдөр ч юм. За тэгээд та бүхэн дараагийн хичээлээр уулзтаа. Баярлалаа.